Монгол улсын аялал жуулчлалын салбарт шинэ өнгө төрөх нэмсэн Баянгол Hotel and Resort нь цонжин болдогдох Чингис хааны морьт хөшөөний хойно байрладаг бөгөөд зочид үйлчлүүлэгчдийн хэрэгцээг бүрэн хангасан цэвэр агаарт гэр бүл, найз нөхөд хамт олноороо үйлчлүүлэх тансаг зэрэглэлийн цогц resort юм. Энгийн, люкс, гэр бүлийн, ерөнхийлөгчийн зэрэг дөрвөн төрлийн 34 өрөөндөө зочид гийчтэй жилийн дөрвөн улирал хүлээн авсаар байна. Хурал зөвлөгөөн, арга хэмжээ хийх 200 хүний багтаамжтай хурлын танхим, 5-аас 20 хүний багтаамжтай уулзалтын өрөөнүүд, 100 хүний багтаамжтай Ази, Европ, Монгол үндэсний зоогоор үйлчлэх Алтан Орд ресторан. 40 хүний багтаамжтай Гэрэгэ pub. Эрүүл ахуйн стандартад нийцсэн сургагч багштай усан бассейн, ажаал ядаргаагаа тайлах спа, фитнес, хуурай болон уурын савн бүхий цогц resort оор та бүхэн тухлан үйлчлүүлээрэй. Баянгол Hotel and Resort.